Ингээ гэртег ойрхон гэдэг нэг 2-3 охин байгаа. Окей. Арт 9 минут эмчлэг. Let's go. X-ийн чинь хийж энэ what the fuck энэ яага хаагсын урталтай байгаа юм бэ? Volume plus hello. Redactor гэдээ. Where is the feeling найруулдаг чинь энэ алдаа гарсан байна. X-ийн чинь хийж байсан хамгийн тэнэг үйл юу вэ? Миний X-ийн хамгийн тэнэг үйл чинь миний хоёр хахтаа үргэсэн. Төрсөн өдөр нэлхэн цаг өгч байсан. Яг тэр үед чинь нэг 10 жил тэгвэл 9 цаг гэсэн баха. Жохон байсан. 9 нэг нэг ами тэнийг юм дитгдэв заяо. Цаг өгөхөр салдаг гэ тэнгуут тасалсан мэдэн шүү дээ. Сая сүүлд нэг 2 он. What? Нэг юм болсон. Тэсэн чи чамаас салаад байд олон болно. Анх үерхэд 3 цаг үерхэд нэг найзтайгаа болоцлоо 3 цаг үерхэл хайсан би. Нөгөө бин тамир болол ангаараа ингээл бүүнөрөө Энэ вочтерс ах юм уу те? Тэгэл тгсэн чи яг ингээ гараа авчаад ороод ирсэн чи миний цагаан цанцэн дээр захавчихсан. Формны цагаан цанцэн дээр үзгэр захавчихсан. Тэгээ мангар том ануу гэж чичээд хойно мангар том зүрх зураа тэрийг бодаад бүр амар юм болгоцсон. Тэгээ би уйлаад Аксаа романтик. Тэр үед багш тэлсэн айгу муухай санагдлаа ягаад юу гэж сонсоо. Амар хараа хэлчилж байгаад намжаад бүр сургалт юмэд чи өдөр дээр байж байгаа. Тэгээд Oh god. 10 жилдээ найз зөвхөн өглөөлгөн гэрээс нь очиж авдаг. Тэгээд нэг өдөр очисон чинь очоод хаалган төгшөөд авах гэсэн чинь дүүтэйгээ цаана ярилцаад намайг байхгүй гэж хэлмэлгээд. Тэгээд нэг залуу зогсчихсан байхгүй. Тэгээд тэр залуутай ингээд энэ тэргээ тамхилаад ингээд ярилцаад үзчихэ. Найз зөвхөн хүлээж байгаа гээд. Тэгээд би найз зөвхөн нэрийг асуусан чинь манай найз зөвхөнний нэрийг хэлж таарад. Тэгээд өө заа заа гэж нөгөө хүн бас хичээлээс зогсох гээд. F in the chat. Надруу чарахгүй тийм миний яг урд тал тэр залуутай хөлтөлцөө тийм би ард нь алхаад явж ирсэн. Оо. Надаас салаад. What? Оо. 49 хоног чулаагүйсэн чи өөр 49 хоног өмсгөл. Надаас салаад 49 хоног чулаагүйсэн чи өөрөөхөө цанцыг өөрөөхөнд өмсгөл аа гэдэг авчаа зургийг авчихсан шүү дээ. Уф. Айго мэдрэмжтэй хүн байсан л та. Яг хоо тэнэг чих юм уу, хөөрдөм чих юм уу. Надад нэг анхудаа хоол иж өгчөөсэй. Тэгтээ уул надад бодоо цаа урах иж өгнө гэсэн. Тэгээ нэг цагийн дараа бодоотой шүл болсон гэсэн. That's not тэнэг үл. Тэгэл мэдгүй. Айго тийм сонирхол юм болсон шүү дээ. Тэгээ хаал хийдгүү хаал мяа гэдэг утгатай л нэ. Хайр X байсан баггүй юу? Тэгээд гисэн чинь надад салахтаа би Эрдэнтед амьдрахаар боллоо. Ингээд хоёул ингээд хүмүүстэл холын зав өрхөд бүтэхгүй болохгүй гэж ясна. Хизээч Эрдэнтед яваагүй. Энэ хүмүүс амьдралч ямар адал явдалтай байв. Oh my god. Өөр найзтай болчихсон. Том биеттэйгээд аим намаг аим чичилж мчлээ гэж үзсэн. Тэгээ аим чи аим гоё давхраатай маа гэдэг. Аа ми нүд үү гэсэн чи үгүй чи гидсэндээ аим гоё давхраатай маа. Яг ингээд салчаад дараа нэгэ согтуудад залхаад хоёулаа буцаж нийлээ гэдэг. Тэр л амар тэнэ л дээ. Чи юу ч гэсэн. Fuck you гэсэн. My man. Салсныхаа дараа 3 оны дараа нэг банд давуулж ирчихсэн юм шүү. Сургууль дээр. Тэгэд тэр бэндийн яачлаа хаа тийм өрлж байгаа зодтолдох гээд тэгээд хийчихсэн. Ядаргаатай хаас хаач явсан ингэ дуулч идэг амар чанга өрлөл. Тэд дэрэс нэг амар гоё дуулт өгөө тийм. Хүмүүс санал зовдөг. Тэгээд би ч залха завгүй болчлаа гээд дондор кинон дондор гар авчихсан. Тэгээд би аим шиг нэг ганцэр үцэж суугаад үлчсэн. Нийлхгүй бол хүн хүн гэдэг гэсэхгүй. Тэгэл нэг өдөр нөгөө юу яагаад гинтэл дээр нөгөө юм уугаад ходоодоо зүрлүүлж гэрчсэн маань үрэм хэцүү байна гэж юм шиг нэг найзын залгаад тэгээ гинтэл дээр очсон байдээ тэгсэн чинь хараа яаж гарч ирсэн байдээ за тэгэл дууссан байдээ тэгэж шиг нөгөө маазрка ингээд буруу маазл яваад байгаа байхгүй
сарсна хамар мамраг гэж тохч ухсан амар инээж миний гэдэг тийм. Are you debil? Яг өнгөрсөн жил яг смертер л юм байна. Тэгээд my man. Are you debil? Найз хүмүүс юм татвар үүдээ тэгээд тэнхээ байжгаад тэгээд тэг уух юм аваад ирсэн гэсэн чи яг энэ зөгсч чи гэд тэгээд буцаад ирсэ чи байдгүй тэгээд би нэг ч тоо сонс чадаагүй тэр өдөр тэгээд тэгсэн чи ингээд хайгаа явчихсан чи нэг хүнтэй угаас уучсан. Тэгээд тэр өдөр тэгээд хаягдаад гэдэг одоо чи аваасгүй жаас тэгсэн. Зүгээр Яа. Өгчөө чи хаягчаатаа дарс. Гэтэ чи аваасгүй жаас. Нэг удаа мэдээж ингээд явж байхдаа салчихсан. Тэгээд буцаа нийлнэ гэж бодчихсон би өөрөө. Тэгээд яг хуу жоохон удцсан чинь тэгээд буцаад нийлээ гэж бодчихсон чинь хүмүүс маань өөр найз хөнтэй болоо түгч жоохтой болсон байсан. That's not тэнэг үл тэр that's амьдрал. Чи өөрөө хөдлөө хөдлөмрлэхгүй бол өөр хүн хөдлөмрлөн. Чи нөгөө залууга найрахгүй бол чиний өрсөд төрчин найз залууг чинь найрж байгаа. Харж байна уу энэ юмхтэй сонс өрсөлдөгч нь. Тэгэд үрхэд явж байхдаа салчихсан. Тэгээд буцаа нийлнэ гэж бодчихсон би өөрөө. Тэгээд яг хуу жоохон удцсан чинь тэгээд буцаад нийлээ гэж бодчихсон чинь. Яа яа чамаа бодож байгаад өрсөлдөгч нь хөдлөж байгаа. Долоо түгч жоохтой болсон байсан. Яа нөгөө яг юу штэ нөгөө чи нөгөө чамаа краалч байгаа чинь өрсөлдөгч бавж байгаа гэх нэг хэсэг. За нилээ басна да. Яг тэр болцсон байж тээ. Айл тийг хөөхт болгоцсон штэ. Арай нилээ арай болсон юм 11 өнгөрчээсээ. Тэгсэн чинь тэл арай өөрийнх нь гэр дахан гэдэг. Тэнгуута төр зүр ингээ хотод ирсэн. Тэгсэн чи ахайханд лагер руугаа явцсан. Би буцах гэсэн чи арай юу дэлхүүрээ надад өрхөөгөө. Тэнгуута би будалт энэ гэж байхгүй юу? Тэгсэн надаас би нэг юм асуулт би уусаа шулуун шудраг замтай хөөнг гэснээ. Чи бэн зөмсдгүү гэж асуусан. Тэр нь би ээ гэд тэр өрөөнд цагаад буудалтай. Үбэж байж байж wait. Юу нэ бастай октодод ингээд өмсдгүүч гисэн те нэг хаяа нэг өмсөндөө гэсэн итэл найдвартайгаар бенз байдгүй. За би нэг стримнер асах буруу ч юм болоо. Би зүгээр байд мэдгүй байж магадгүй гэж ингээд сая бодогцсан. Надад тийм асах орч би бүр ингээд за очихлаар за баяртай. Тэгээл ер нь тэрнээс хаш хүмүүстэй чадлах болсон. Хүний хүн хараад намайг зодддаг л байсан юм да. За одоо нутгаа яас гинэ? Хүний хүн хараад намайг зодддаг л байсан юм да. Царай мэрийн ямар сэрэс юм бэ? Хүний хүн хараад намайг зодддаг л байсан юм да. За одоо нутгаа усаар нь ангилах уу? За нэг экс маань амар сонио хэлсэн юм а. Чи айгу том амартай байна ч гэж. Айгу бор байна ч гэж. Таргон байна ч гэж. Тэгээд амар нөгөө гаднах үзм нь угаасаа та хоёрын үеэрхэд токсик аа. Тэгээд надаас салсан байгаа. Тэгээд энэ явдлаас хойш би турсан. А 10 кг турсан байгаа. Тэгээд намайг харж ивэл. Салсны хадараа үерхсэн охин байж тээ. Тэр охиныгоо надад оо муулж яриад, нилээ муулж яриад би тэр охинд одоо зөв хүртэл сайн байсан байсан гэж ярьж ярьжсэн нь ардаас нь хойлоо буцаад нийлээ надад боломж олгооч гэж хэлсэн. Энэ хамгийн тэр юм. Би нэг өөрөөсөө нэг 2-3 дүү бэндтэй өрхтөгс ахгүй 10 жилтэй. Тэгээд нэг wait 10 жилтэй өөрөөсөө 4 дүү хэрэг үсвгий. Одоо энэ анаа 6 дугаар анги байхад би 2 дугаар анги тэгээд бид хоёр үе шиг нэс үгэн. What is that? Колцоне. 10 жил юу гэдэг юм. Ингээд хүмүүс ингээд 20 нас давчхаар нэг юу тийм нэг 2 3 4 жилийн зөрүүд нэг хамаагүй болчихж байгаа шүү дээ. Тэгэхэд 10 жилд чинь 4 жил 3 жилийн нас зүрх гэж амар их шүү дээ. What? Би ангийнхаа өгтөл суур өгтөл тарддаггүйсэн. А гэхдээ манай дээдлэн ангийн гэр намайг хөрхнөө гэдэг гэсэн. Гэхдээ яач чадсан надад хөрөхгүй л ахсал та. That's юу вэ? Хамт ингээд сүрхий байгаад бохон бийсэн. Тэгээд юу яадаг охин ингээд асуусан чи манай хамаатны их ч гэсэн аахгүй юу? Тэгээд тэр яадаг охин ингээ асуу юу айгуу сүрхий хамт ингээ сүрхий байгаад бохон бийсэн. Тэгээд юу яадаг охин ингээ асуусан гэж манай хамаатны их ч гэсэн аахгүй юу? Тэгээд тэр залуугаасаа салсны дараа нөгөө хамаатныхаа ихчтэй өрчихсэн бийсэн. Энэ ямар авсгатай өгдөө өөрөөсөө дөрөв ихч охин найрж үржихжсэн аа салсна өөр хамаатны ихч гэж ярьжсэн хүнтэйгээ үржихчин. Wow.
You are legend, man. You are legend. Тэгээ наа гэртэн ганцаар ингэ үлдээд үгүй явц. Нэг зүгт гоолцохгүй гээд энэ л. Хиний гэр биш. Аа. Хиний гэр биш. Манай гэр биш. Би таргалцсан байна уу, турцсан байна уу гэж таргалцсан байна гэж хэлсэн. Намайг гэр сургуул. You are so wrong. Өгтөд чи таргалцсан байна гэж хэлж болохгүй. Хэллээ. You are fucking хаягдсан. Окей. Наатай энэ бол ингэ гарч. Энэ охины хэлж байгааг сонс. Одоо стрим үзэж байгаа хэрэгтэй хүмүүс. Найд цохон ч тий. Та нарт угаасаа стрим үзэж байгаа гэхдээ стрим үзэж байгаа хүмүүс найз цохон дөрмж байхгүй л та. Гэхдээ та нар ийдвэч найз цохонтой болж чадхааргүй л үзрээд би мэдж байгаа гэсэн зөвлөгөө өгье зөө. Би таргалцсан байна уу, турцсан байна уу гэж та. Ингиж асуух юм бол турцсан байна л гэж хэл. Таргалцсан байна гэж хэл. Жийлдэл бол намайг гэрч түрүү. Өөр олрид хаягдсан. Төгсөн бохгүй хамгийн анх ирчихсэн байна ба. Тэгээд хөтөөр автобус нь цог суугаад автобусны арын судалч нэг нэг ихэд олон хүнтэй сууд нь штэ. Тэгээд миний хажууд суух юм болов уу гэж бодоод хамгийн арын судалч дээр очиж суугаад болонд нь суугаад за миний хажууд цоонтой агайл цонхроо харсан чи хамгийн нөгөө талынхт нь очиж суудаг би бүр ингээ гайхаад за цай. А тий манай найз зөвхөн хамт тоглолт үзэж явжгаад өмдөө тэлэгээ мартцсан. Тэг ингээд амхнаа надад ингээл тэлэгээ ингээд тэлэгээ өчгөө гайлгуултаад ингээд өөрөө гин би аяаш анзаахгүй. Тэгээд өглөөнөөс орой болтол нэг ийм юм хажууд явж байгаа гин дуур нэрс юм байсан. Надруу хараа тэлэрэв байна. Тэлэг өчгөө нэг тиймэрхүү юм болж ирсэн. Оройн нэг марааш уулзаж кино үзье гэж ярьсан байсан. Тэгээд марааш нь өргөө дээр шууд уулзаад тэгээд орсон чинь ойрхон гарах кино байх гэсэн хэвгүй юу? Дандаа 2-3 цагийн дараа гарах. За за тэгвэл үсгэ байлиг гэж гарангуутаа. За би ч юм ерөөсө гэрч өргөйдөө. Тэгээд гэрч өргөж шууд өгчсэн. Тэгээд өгчдөр орой ингээд аамир юм юм ярьсан марааш нь тэгээд. Ух. That's actually me. Нэгс нь бол яг л тэгээд над чиг томс байсан байна. Цэн байсан. Юм болж ирсэн. Оройн нэг марааш. Энэ охны ярьж байгаа сонс. Яг миний тухай ярьж байна. Шуулцаж кино үзье гэж ярьсан байсан. Тэгээ марааш нь өргөө дээр шууд уулзаад тэгээ орсон чинь ойрхон гарах кино байх гэсэн хэвгүй юу? Дандаа 2-3 цагийн дараа гарах. За за тэгвэл үсгэ байлиг гэж гарангуутаа. За би ч юм ерөөсө гэрч өргөйдөө. Тэгээ гэрч өргөж шууд өгчсэн. Тэгээ өгчдөр орой ингээд аамир юм юм ярьсан марааш нь тэгээд бүхэлд нь Just kidding. Би ч нэ мэдрэмжтэй залуу шүү. Шинжэнгүү бахан элегант юм бичиж надад салхи гэжээ. Тэнгүүд нь би заа салчтай гэж шинжэнгүү уйлж уйлж байгаа. За үнтэйдэ гэжсэн чи за за уучлаарай. Хуулийн цаг илч юу гэсэн. Тэр айгу тэнэг байсан. Яг гэж тэгж өөлөс юм тэ гэж бодог. Зам бараатай өдөр шаврын дээр унжсан. Тэгээд унаад а нөгөө нэг хувцсны амир шавралцсан маш мэдээж тэр хувцс нь намаг угаа гэж өгч байсан тэр хамгийн тийм What the fuck are you? Нүлтлээс What the fuck? Лөө Нэг шорлог эдий гэж авснаа, нёгийг авснаа өөрөө баг бүгдээ жагваа шинчтэй. Миний ганц нэг мах үн гэсэн баха. Тэгээд нэг сүүл юу гэнэ хэлэхэд би чамаа гомдоомааргүй байна. Юу н гомдоохыг хүсэхгүй байна. Би юу н хүн гомдоочод байдیں۔ Хоёлаа зүгээр ингээд дуусчих л гээсэн. Амар ингээд уулзснаа, ингээд амар уулзч юм ярьж ийснаа. Хөөе, хай хайлана. Хаш яг уу? Яг уу? Тийш яг уу? Ийш яг уу гэжсэн хүмүүс зүгээр ядаж ингээний газар мөдрийн нэр хэлж болно шүү дээ. Тэр чинь тэгж яг чинь ингээд чи хаашаа явах уу? Аюулаа, аюулаа гэдэг. Ямар ч тийм нэг төлөвлөгөөгүй зүгээр зөө зөө энэ тийм нэг уулзч дөө гэж бодсон юм ааши. Гадуур амир халахдаг байсан. Уф. Дөө нэг зодоо нүдийнх нь түүхийг сонсоод л. Зодоо хийсний бүх деталлуудыг сонсоод л. Тэр намаа ингэж хэлэгдэнгүүт нь би га босоод бултаа нэг дарс. Бэлгүүд ээ. Ее. Бэлгүүнэ. Энд чи эзэний бичлэгээ. 7 сарын 11-ний бичлэг гэдэг чинь. Энд чи барь сар болж байгаа бичлэг юм байна шүү дээ. Эндээс бош бэлгүүнүүдийг бид нар гадуурхаж эхэлсэн юм байна. Бэлгүүнэ бойл. Стрим дээр бэлгүүнүүд байвал I don't need you. Бэлгүүнүүдээ гар. Тэ тоглож байгаад над руу нэг амар хатуу юм шидэд. Тэгээд би бултаагүй байсан бол одоо яаж бэлтгэх вэ юм бөмбөд. Ямар ч байсан хойн толгой гарсан юм. Үгүй тийм нэг үлдэл нь шинэ найз залуу. Бэлгүүнийг нүү гамбатар өсөх хоёр найз залуухаа цамцыг угаагаад өгч чадахгүй бол болий.
Ие, чи насараа ганц би явах залуу байна. Амжилт. Гамбатар өсгөөрэ. Юу гэсэн үг юм бэ? Та наа одоо их нар ч нөө. Тэ? Чи аваа суудсан ингээ насараа хандлах хань ч нөө. Үгүй л бол чиний цамцаг уух ямар хэрэг байна. Чи өөрөө цамцаа уугаа мэдөө. Чи чинь ингээ хувь хувьдаа strong independent юм байхгүй юу? Тэр юм чинь strong independent independent байхгүй юу? Ингээ чи өөрөө юм өөрөө л их хэстэн байгаа сте. Юу хин чиний цамцаг уух хэстэй байна. Тийм бала юм. Юу юм? What the fuck? What the fuck are you? Ганц би юу single үү? Миний амар тодорхойгүй ингээд яг дараа нь засагдахаар ингээд яг хүмүүс үзчихэд цатаа наа шалэг мэлгэ ярина тоглолтоо гэхдээ ингээд ах ингээд гэртег ойрхон ингээд нэг 2 3 охин байгаа. Энэ каях штэ. Oh my god, гэртег ойрхон 2 3 охин байгаа. Wow. You are legend. Oh my god. Ара зүрх комментэн дээр коммент өчөө лайк дард нь штэ. Лайк дарах юм илүү олон хүнд нөө сэтэс ч улам мод болохгүй юу. Чи намайг мод болох хүсэл лайк дараа баярлаа.